өөртөө хувьцаа эзэмшүүлэх асуудлыг оруулж ирж байгааг бол 100% дэмжиж байна. Энэ бол маш чухал. Сая бас Батөмбөр гишүүн хэлж ийн л да уурхаа бүхэн Монголд алдагдaltaа ажиллаж байгаа гэд Эрдэнэс таван толгой тэр дотор алдагдaltaа байгаа учраас иргэдийнхээ 2020 21 22 23 оны ноогдол ашиг одоохондоо өгч чадахгүй өөх асуудлыг тооцоо судалгаа хийж байгаагаа хэлж байгаа. Энэ бас аргагүй юм байна шүү дээ. Нүүрсний сонсголыг харж хахад нүүрсний хулгай бол нэрээ дээд түвшинд бол замбараа алдсан байна л да. Арай дэндсэн. Алдагдaltaа ажиллахаас ч аргагүй. Огт хэрэггүй, шаардлахгүй төслүүдэд Эрдэнэс таван толгоогоос санхүүжилт баахан хийцэн. Хамгийн сүүлийн бодшоо одоо богд төмөр зам гэд ярьж байгаа л да. Богдхан төмөр зам гэд одоогийн байдлаар 113 тэрбум төгрөгийн зүгээр ихний тэзүү гэж гаргаад ашиггүй боллоо гэд. Тэгэл тэзүү нь өөрөө тэрбум ам доллараар хэмжигдсэн. Тэгэд ажил нь огт хөдлөөгүй нойл. Тэгэл ямар ч шаардлагагүй юмнууд Эрдэнэс таван толгоог 66% эзэмшнэ гэл мөнгө гаргаал гэдэг. Эрдэнэс таван толгоогоор 70% нь мөнгөөрөө 30 орчим хувь нь нүүрсэрэг гэдэг. Тэгэд эргэд алинч төлдөггүй. Одоо чинь энэ богдхан төмөр зам ажил нь нойл байгаа хэрнээ асар их мөнгө Эрдэнэс таван толгоогоос тэзүү гих метр гарсан хэрнээ буцааж төлөх ямар ч юу байхгүй. Ягаад гэвэл усын нууц тамрагдсан ч гэдэм үү. Тэгэхээр одоо нэрээ үнэхээр энэ Эрдэнэс таван толгоогоо ашигтай болохын тулд ингэж хувьцаа эзэмших ер нь зах зээлийн жамаар явахгүй бол юу Эрдэнэтийн 49% бид Оросоос одоо авч яхад байсан үнээс 7 дахин их хүнийг жишээ нь ганцхан богдхан төмөр зам руу голомтроо мөнгө урсгаад оруулсан зүйл энэ төр байж шít. Энэ бол зүгээр л хулгай л явж байна. Ийм байгаад ахт бид зөвхөн иргэдийнхээ нэг 1072 ширхэг хувьцааныхаа ашгийг өгч чадахгүй үр төлбөртэй гэсэн юм. Тэр дээр болсон чинь ингээд бүр тэрбум доллараар нь Эрдэнэс таван толгоо буюу нүүрсний хулгай бол үндэ гарсан биш. Дулааны цахилгаан станц хоёрыг барьчих Улаанбаатарын энэ эрчим хүчний бололцоог бүгдийг хангах мөнгө нүүрсний хулгай жишээлбэл одоо 2013 оноос хойш явцсан байна л да. Энэ карантиг л хаахгүй бол бид нар өнөөдөр хичнээн одоо 34% эргэн бүртээ тэгш хуваарлах 1072 ашигтай ажилуулад иргэдтэй ашгийн хүртээх энэ асуудлууд цаашдаа ч асуултын тэмдэг хэвэр байна. Тийм ч учраас бид нар энэ засгийн газар ч гэсэн одоо энэ хулгай дээрмтэйгээ маш сайн тэмцэж байгаа. Бид нар их хурл дээр ч гэсэн одоо сая нээлттэй сонсгол хийж эндээс олон нийт бол олж харж байгаа л та. Хаана алдаа байгаад юм байгаад байгаа юм бэ гэдэг. Одоо энэ асуудлыг бид ингээд цэгцэлж арга хэмжээ авах хүмүүст нь арга хэмжээ авч тэр эргэж Эрдэнэс таван толгоогоос мөнгө аваад нэг ширхэгч хурц хөдөлгөөг юм ажил хийгээгүй. Эсвэл тэр нь яг гүйцэтгэлийн дагуу хийгдээгүй юмнуудыг буцааж төлүүлэх асуудал дээр ч гэсэн манай засгийн газар маань бол Эрдэнэс таван толгоон тууц энэ төр анхаарах хэрэгтэй байна л та. Тэгвэл асар их мөнгө буцалж орж ирнэ. Гэтэл өнөөдөр уул уурхай үйлдвэрийн яам, эрчим хүчний яам, барилга хатоогалтын яам гэд яг энэ асуудлуудаар хяналт тавиад өөрсдөө тэзүүгээ боловсруулад ингэж хийхийн оронд асар их тэзүү нэрийн дор ингээл нүр Эрдэнэс таван толгоогоос жишээлбэл нөгөө нүүрсд нь малгаан дор их мөнгө ингээл хууль бас хуультайны замаар яваад алга болчиход байна. Тэгээ иймэрхүү зүйл дээр бид нар одоо энэ үнэхээр цэг тавих цаг болжээ. Тэгэхгүй бол иргэд энэ ядуурл буурахгүй н ажилгүйдл ямар вэ бас том том асуудлуудаа би шийдэж чадахгүй байгаа шүү дээ. Ягаад гэвэл энэ асар их мөнгө шаардлагатай. Ийм учраас би Эрдэнэс таван толгойн төлөөлөн удирдах зөвлөлийг одоо энэ асуудлуудаа жоохон хариуцлагатай байгаад иргэдийнхээ 1072 хувьцааг бас одоо он гараад энэ 21 22 онуудтай хамт оногдуулах тал дээр санаачлахтай сайн ажиллаачаа гэж бас хэлмээр байна. Баярлалаа. За